Олон тоо толгоо үсгийн хэрээр бэлчээр хомсдож цүлжиж байна. Цаашдаа энд хിവэрэ үргэлжлэх юм бол ус оршин тогтнохын баталгаа алдагдлахад хүрээд байна. Тиймээс бэлчээрийн талхагдлыг бууруулах, яралт арга хэмжээ авах, хууль эрхцээ орчныг бий болгох шаардлагатай гэж үзэж байна. Хуулийн төсөлд санал авах хилцүүлэг орон даяар өрнөж эхэлсэн. За Ховд аймагт болсон баруун бүсийн хилцүүлэгт оролцогчдын 70% нь малчтын төлөөлөл байлаа. Баруун бүсийн аймагуудын нийт бэлчээрийн 60% доройтолд орсон гэх судалгаа бий. Ашиглалтыг зохицуулж чадвал 80% нь эргээ цэргэх боломжтой гэсэн судалгаагч бас танилцуулж байна. Тиймээс бэлчээрийн талхлалтыг бууруулахад чиглэсэн хууль эрх зүйн орчныг сайжруулах зайлшгүй шаардлага байгаа юм а. Сүүлийн 30 гаруй жил малаа өсөхөд анхаарч ирснээс бэлчээр хамгаалах талаар төрөнч, малчнанч анхаарал хандуулж байгаагүй нь бэлчээр доройтоход хүрсэн гэдгийг хуулийн хилцүүлэгт оролцсон малчид хэлж байла. Тэгээ эргээд өссөн малаа бол одоо зах зээл эргүүлэх гэхээр бас арьс шир ноос нолуурын одоо үн түүхийн үн төдийлөн сайн байхгүй. Тийм учраас одоо өссөн мал бол чирийг доройтуулаад талхалтанд оруулаад даацсан хэтэрсэн учраас бол ийм нөхцөл бүрчээр өгч байна. Энэ жил ихтэл манай сумд одоо 3 аймгийн 9 сум 10 хэдэн сумын 200 мянган мал онд орж ирсэн. Тэгээд тэр олон малнууд бол яг бидний өвөлж хаварж байгаа дээгүүр ингээд дамжиж орж ирдэг учраас яаж энэ нотрийн бүс нутгийн нөлөөлөлт дүрдэхгүй байх вэ? Энэ тал дээр бас хуулийн заалт оруулж арга хэмжээ авч өгөөч гэж бас санал тавилаа. Багийн сектор хүний эх үүргэн дээр нутаг зөрчсөн буюу ийм юм дээр тавьдаг арга хэмжээний тал дээр бас эрх мэдлийн хэмжээний юм торгуул ногдуулдаг эрх хэмжээ ашиг энэ одоо эрхийн өөсгөж өгөөч. Зас зарган руу орондоо маргааны асуудлыг зохицуулах ийм одоо хууль эрх зүйтэй. Энийхээ дагуу энүүгээ хийгээд явбал бол маргаан бол багасх юм. Эзэмжүүлэхгүй болохгүй нэ. Одоо ингээд бэлчээрийн бүлэг бий болох, малчтын бүлэг бий болох, тодорхой хэмжээний газрыг гэрээгээр ашиглуулах ийм шаардлага хэрэгцээ гарч ийна гэж үзэж байгаа бол их уян хатан хийх хэрэгтэй шүү. Амьдрал их баян шүү гэдгийг малчт маань хэллээ. Хилэлцүүлэгт Увс, Ховд, Захван, Говьалтай, Баяуулгийн аймгийн малчтын төлөөлөл, Сум багийн засаг дарга нар, бэлчээр ашиглагчдийн холбоо, газрын алб, холбогдох албан тушаалтан гээд 100 гаруй хүн оролцлоо. Хилцүүлгээс гарсан саналыг нэгтгэн хууль боловсруулах ажлын хэсэгт танилцуулах юм байна.